Оройн төрөг үзэгчдээ нүүдэл шийдэл нэвтрүүлгийн цоошин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр нүүдэл шийдэл нэвтрүүлэг маань хүүхдэд хөгжих боломж бие үе сэдвийн хүрээнд ярилцахаар студид холбогдох зочтой ураад байна. За бид бүхэн өмнөх 7 хоногийн сэдвэрээ гэр бүлдэх хүүхдийн эрх буюу хүүхдийн хамгааллын асуудлаар бол хилцүүлгээ өрнүүлсэн. За өнөөдөр бол хүүхдэд хөгжих боломж бие буюу зөвхөн хөгжлийн асуудлаар холбогдох зочтойгоо ярилцах юм аа. Ингээ студид хүрэлцэн ирсэн зочтой та бүхэн танилцуулъя. Миний баруун гар талаас Хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын ерөнхий газрын хүүхдийн хөгжил оролцоо хариуцсан ахлах мэргэжилтэн Долгормоо хүрэлцэн ирсэн байна. За мөн миний баруун гар талд Монголын сурагчдын холбооны гүйцэтгэх захирал Оргил сайхан хүрэлцэн ирсэн байна. За мөн миний баруун гар талд Child CGM сайтын гүйцэтгэх захирал Уянга хүрэлцэн ирсэн байна. За миний зүүн гар талд Монголын хүүхдийн ордны захирал Сингэлмаа хүрэлцэн ирсэн байна. Мөн Монголын нарс хүүхдийн цуслангийн захирал Туяа сайхан хүрэлцэн ирсэн байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн бас маш их баярлалаа. За Монгол улс маань за ялангуяа хүүхэд залуучуудын их орон байна гэд яриад байгаа. За энэ маань бол дэлхийн дунджаар одоо 0-18 насны хүүхдийн одоо дунджийг аваад үзэхээр 29% байдаг юм байна л да. За Монгол улсын хувьд бол 1.2 сая орчим хүүхэд бол одоо өсөн төрнөж хөгжиж басан гэд амьдарж байна. За энэ маань бол нийт хүн амын 36.2% бол байна гэдэг зүйл байгаа. Тэгэхээр би хамгийн ихний асуултаа за эдгээр энэ 1.2 сая хүүхдэд бид нэр одоо хөгжих боломж бий байна уу гэдэг асуултын хүрээнд Долгормоо танаас хүүхдийн хөгжих за ялангуяа энэ оролцох эрхтээр ямар бодлого үйл ажиллагаа хөтөлбөрүүд явагдаж байна вэ? Энэ тал дээр тоос нэг мэдээлэл өгч эхлэв. За хүүхдийн эрхийн тухай хууль болон хүүхд хамгааллын тухай хуулийн дагуу бол манай одоо гэр бүлийн агентлаг маань бас энэ хүүхдийн хөгжлийг дэмжиж бол ажиллаж байна. За хүүхдийн хөгжлийг дэмжих чиглэлээр бол сүүлийн жилүүдэд хүүхдийн цуслангийн хөгжлийн хөтөлбөрөөр дамжуулж хүүхдийг хөгжүүлэх ажил руу нэлээд төлхөө бас анхаарч ажиллаж байгаа. За энэтэй холбогдуулаад 19 онд баталсан хүүхдийн цуслангийн одоо ерөнхий шаардлага стандартыг бол 19 онд баталсан 23 онд бол илүү бас одоо өргөжүүлэн стандартаа ингээд баталсан байж байгаа. За энэ стандартаар бол ер нь хүүхэд хөгжих эрхээ эдлэгтэй хүүхдийн эрхийн тухай хуулийн зааснаар одоо амралт чөлөө цагаараа хүүхэд тоглож наадах те цуснд амрах, амралт совилолд одоо совилуулах ийм одоо хэлбэрээр бол хүүхэд хөгжих эрхээ эдлэн цаашлаад нөгөө өөрийн хүс сонирхлын дагуу секс дугууланд хамрагдах те үзэл бодлоо чөлөөт илэрхийлэх ийм одоо эрхээ бол хүүхэд эдлэн. За энэ хөгжих эрхээ эдлэгтэй бол хүүхэд төрөөс дэмжлэг авах хэрэгтэй байгаа хуулинд заасанчлан. За энэний дагуу бол хүүхдийн цусланд одоо өн төлбөргүй амраах, дээрэс нь хүүхдийн одоо цуслангийн үйл ажиллагааг цааш цаад утгаараа бас хүүхдийн цуслангийнхаа үйл ажиллагааг дэмжих сэргээхтэй ийм бодлогоор бол одоо 90 оноос хойш ер нь бол тасраад байсан энэ нөгөө зорилттой бүлгийн хүүхдүүдийг үнэхээр цусланд одоо төлбөр төлөөд амарч чадахгүй байгаа энэ хүүхдүүд рүү чиглэсэн мөнгийг бол 23 он, 24 он, 25 онд бол бас улсын төсөвтийн харьяа байгууллагуудаа бас хуваарлаад ингэ ажиллаж байгаа. Тэгэхээр ийм учраас хүүхэд бүр мэдээж нөгөө цуслангийн дурсамж бол хүүхэдтэй тэндээс сурсан зүйл бол хэзээ ч хүүхэдэд мартагддаггүй. Тэгэхээр энэ үйл ажиллагаанд бол төрөөс нэлээд дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. За мөн сүүлийн одоо 2 жил нэлээд эрчимтэй явж байгаа зүйл бол бага насны хүүхдийн хөгжлийг дэмжих ажиллагаа. За энэ дээр эрүүл мэндийн яам, боловсролын яам, гэр бүл хөтөлбөрийн хамгааллын яам, сайдын 3 сайдын хамтран баталсан одоо энэ бага насны хүүхдийн цогцогжлыг дэмжих энэ хөтөлбөр төлөвлөгөө бол одоо 26 оны хүртэл үргэлжлээд ингээ хэрэгжээд явна. За энд бол бид нэр үндэсний хэмжээнд бага насны хүүхдийн цогцогжлыг дэмжих энэ орон тооны бус зөвлөлийг бүх орон нутагт бол байгуулсан. За энийг бид 24 онд орон тооны бус зөвлөлүүдээ яг юу хийх вэ? Төлөвлөгөөгөө хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ? Бага насныхаа хүүхдийн цогц бодлогыг яаж хэрхэн дэмжих вэ? Гэд энэ чиглэлээр бол энэ орон тооны бус зөвлөлүүдэд чадахжуулсан. За дараад нь үндэсний хэмжээнд бол энэ бага насны хүүхдэд эцэг гэхэд одоо зөвлөгөө өгөх энэ ажлуудыг хэрхэн яаж одоо орон нутагт сурах вэ гэдэг жишээ нь орон нутаг болгон жилдээ 500-аас 1000 эцэг гэхэд хүрч энэ зөвлөгөө өгөх энэ ажлуудыг одоо сургахтай эцэгчүүдийг одоо мэдлэг мэдээллээр хангах энэ ажлуудыг бол хийгээд ингэ явж байна. Үндэсний сурагч багш нараа бол агентлагийн зүгээс бол бэлдээд мөн эрүүл мэндийн яам бас боловсрол салбар бүрл одоо бүгдээрээ тийм үндсэн сурагч багш нараа бэлтсэн ингэ явж байгаа. Би энэ дээр онцлоод Долгормоо ахлах мэргэжлийн хэлжсэн нөгөө цуслангийн та бас үйл ажиллагаа хэллээ л дээ. Ялангуяа одоо бас зуны амралт болох гэж байна. За хүүхдийн яг цуслангаар хүүхд дамжуулан хөгжих. Тэгэхээр Монгол улсад яг нийтдээ одоогоор хэдэн цуслан байна? Идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа хэдэн бас цуслан байгаа юм.
Өнөөдөр бас бид бүхэн цуслангийн төлөөлөл бас урьж оролцуулж байгаа л да. Тэгэхээр энэ тал дээр. За цуслангийн чиглэлээр бид нар одоо стандартыг хангуулж ажиллахаас гадна бас цуслангийнхаа нөгөө жишг хөтөлбөрийг бол баталж өгсөн. Манай яамны зүгээс за цуслан болгон энэ хөтөлбөртөө нийцүүлээд өөрсдийнхөө онцлогтой тохируулаад хүний нөөцтэй онцлогтой тохируулаад өөрсдийн цуслангийн хөгжлийн хөтөлбөрөө бол шинжилээд боловсруулаад батлаад ингээд орчуулдаг. За өнөөдөр нийтдээ одоо манай агентлаг дээр бүртгэлтэй 61 цуслан байна. За энэ 61 цуслангаас одоо төрийн өмчит цуслан бол 6 цуслан байдаг. За энэ бол мэдээж нэг олон улсын хүүхдийн найрамдал цуслангаас эхлээд тэгээд энэ одоо цагдаагийн Батлан улс их сургуулийн харьяанд байдаг одоо оч юу шонхор гэдэг энэ цуслангууд байгаа. За найрамдлын эрдэнэсийн энэ хоёр найрамдлын эрдэнэс эдгээр бол төрийн өмчит цуслангууд байгаа. Дээрэс нь сүүлийн жилүүдэд бол амьдрах ухааны цуслангууд бид нар одоо цуслангийн стандартаа бид рүү шинжилсэн гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ цуслангийн стандартаар бол бидний нөгөө нэрлэж зансан хөдөлмөр цуслан маань амьдрах ухааны цуслан нэртэй болсон байгаа. Тэгэхээр энэ амьдрах ухааны цуслан бол сүүлийн одоо сургууль болон орон нутгууд, засаг даргын тамгын газрууд ингээд олноор байгуулж байна. Тэгэхээр энэ шинээр 24 он гэхэд шинээр 6 ийм амьдрах ухааны цуслан бол байгуулагдсан байгаа. Одоо орон нутгийн өмчт үйлдвэрийн газрын харьяанд бол 4 цуслан байна. За Хөвсгөл аймаг, Аранга аймаг, Өмнөговь, одоо энэ Баянгол дүүрэг гэд ингээд энэ одоо орон нутгууд маань өөрсдөө орон нутгийн өмчт үйлдвэрийн газрын харьяанд цуслангууд аваад явж байгаа. За хүүхд гэр бүлийн хөгжил хамгааллын газрууд орон нутгийн аймгийн газруудын харьяанд бол 9 цуслан байна. Тэгэхээр энэ цуслангууд маань одоо хүүхдийн газрынхаа дэргэдээ үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Бусад одоо үлдсэн 30 гаруй цуслан 38 цуслан бол хувийн хвшлийн цуслангууд байгаа. За үүнээс Төв аймагт бол хувийн хвшлийн одоо 11 цуслан үйл ажиллагаа явуулж байна. Энэ бол бид нар нийслэлийн ногоон бүс гэж ярьдаг тий. Энэ дээр нийслэлийн ногоон бүсийн сонгон хайрхан хан уул дүүрэг гэд ингээд энэ цуслангуудтай нийлээд нийтдээ ногоон бүсийн цусланд бол 21 цуслан үйл ажиллагаа явуулж байгаа. За сүүлийн энэ дээр юу яа? Тоотой холбоотой болон тулгамжийн асуудлыг би дараагийн асуултаар танаас асууя гэж бодож байна л да. Юун дээр туяасаахан захирлын хувьд за сая жишг хөтөлбөр стандартыг батлаа гэдэг. Тэгэхээр нарс хүүхдийн цуслангийн хувьд за жишг хөтөлбөр стандартын дагуу үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. Тэгэхээр үүн дээр та бас энэ жишг хөтөлбөр стандарттай нийцээд бас ажиллахад одоо хэр хэмжээний бас хөтөлбөр стандарт гарсан гэж бодож байна. За юуны өмнө өөрийгөө танилцуулъя. Би Нарс хүүхдийн цуслангийн захирал Туяа сайхан. За манай байгууллага 2003 оноос хойш хүүхдийн цуслангийн үйл ажиллагааг тасралтгүй явуулаад 23 жил болж байгаа. Хүүхдийн цуслан ер нь ажиллахад бол стандарт маш чухал. Энэ бол бидний баримтлах одоо нөгөө чиг шугам, бичиг баримт байдаг. Тэгэхээр хүүхдийн цуслангийн стандарт бол 2023 онд шинжлэгдсэн хамгийн сүүлд. Тэгэхээр энийг бол хэрэгжүүлэхийн төлөө бүх цуслангууд цуслан ажиллуулгыг хүсэж байгаа аж ахуйн нэгж албан байгууллага одоо хувь хүн бүгдлийн стандартыг биелүүлэх нь бол чухал байгаа. Тэгээд энэ стандартыг биелүүлсэн гэснээрээ стандарт хэмжилт зүүн газраас тохирлын гэрчлэгийг бол цуслангууд авдаг. За манай цуслан бол тохирлын гэрчлэгийг аваад 2 жил болж байна. Тэгэхээр ер нь бол стандарттай байна гэдэг бол бид нэр одоо зөв явж гинаа л тэрийг хэрэгжүүлж гинаа гэдэг бол зөв явж гинаа л гэсэн үг. Цуслангийн за яг хүүхэд амрахтай холбоотой за хөгжлийн орон зай төр хөтөлбөр байдаг. Тэгэхээр хөтөлбөр жил болго ер нь цуслан дээр шинжлэгддэг. Нэгдсэн бас тэр шаардлагууд гардаггүй. Эсвэл одоо өөрсдийнхөө бас хөтөлбөрүүд тусдаа гаргаа явдаг. За хүүхдийн цуслангийн хөтөлбөр гэж юу юм бэ? Тэгэхээр хүүхдийн цуслангийн хөтөлбөр бол цуслангийн одоо гол үйл ажиллагааны гол зүйл нь байдаг. Хөтөлбөрүүдийг бол цуслан өөрийнхөө боломжоор, орчноороо тий өөрөөр орчинд байж штэ тий. Тэгэхээр орчноороо өөрсдийнхөө одоо хэрэгжүүлэх боловсон хүчин бас айгүй чухал тий. Тэгэхээр энэ нөхцөл байдалтай тааруулаад хүүхдийн хөтөлбөрийг бол хөгжлийн хөтөлбөрийг хэрэгжүүлж идэг. Хөгжлийн хөтөлбөр бол бас төрөлжих сүүлийн үед бол жилүүд бол төрөлжих хандлагууд бас гарч байгаа. Спортын одоо урлагийн ч гэдэг юм уу эсвэл амьдрах ухааны ч гэдэг юм уу тий. Ингээд төрөлжөөд яваад бас ингэж байгаа. Энэ бас илүү бас нэг англи хэлний ч гэдэг юм уу тий. Тэгэхээр илүү үр дүнтэй байх хандлага ажиглагдчихж байгаа. За баярлалаа. Долгормаа мэрэгчлэн бас сайн хэлж ин л да. За цуслангаар дамжуулан хүүхд хөгжиж байна. За хоёрт бол бас дуулан секц те байдлаар бас хөгжиж байна. Тэгэхээр яг өнөөдөр бас Монголын хүүхдийн ордон жилдээ хэдэн хүүхэд за ямар төрлийн хөгжлийн арга хэмжээ үйлчлэгэнд бас хамрагдаж байна. Энэ тал дээр за энэ маань өөрөө бас хүртээмжтэй чадж байна уу? За тэгэхээр Монголын хүүхдийн ордон бол нийслэлийн засаг даргын харьяа үйл ажиллагаа явуулдаг байгууллага. Тэгэхээр бид бүхэн одоо нийслэлийн хэмжээний хүүхэд багчуудад хичээлээс гадуурх сургалт дугуйлан хичээлүүлдэг. За жилдээ
манай сургалтын онцлог гэх юм бол 6-аас 18 насны ерхий боловсролын сургуулийн насны хүүхдүүд суралцдаг. За жилдээ 4500 орчим хүүхдийг сургаж байгаа. За энэ бол зөвхөн дугуйлангийн хүүхдийн тоогоо. За Монгол улсын хэмжээнд ярих юм бол манай Монголын хүүхдийн ордон 1958 онд үүсгэн байгуулагдсан. Тэгэхээр энэ цаг мөчөөс хойш одоо 67 жилийн хугацаанд тасралтгүй үйл ажиллагаа явуулж энэ хугацаанд 150 мянган гаруй төгсөгчдийг бас иргэн болж төлөвшөлт нь бас хамтран ажиллаж байгаа байгууллага. За энэ жил бас хүүхдийн байгууллага үүсч өгсөний 100 жилийн явуулж байгаа. Тэгэхээр энэ 100 жилийн хугацаанд тасралтгүй 67 жил төрийн байгууллага ингэж хүүхдийн байгууллага дэмжиж төрийн зүгээс бодлохоор хүүхдийн хөгжлийг дэмжиж явж байгаанаас өнөөдөр энэ хүүхдийн хөгжлийн одоо нэвтрүүлэгт оролцож байгаа бас нэг чухал зүйл ах гэж бодож байна. Тэгэхээр улсын хэмжээнд бид яг тоо гаргаж үзэх юм бол манайх зөвхөн сургалтаас гадна мэдээж уралдаан тэмцээн та бүхэн бас мэдэх бах хөрөлт тулга уран жиргээ гэд олон жил дараалан явагдаж байгаа тэмцээнүүд байдаг. Тэгэхээр энэхүү уралдаанд маань жилдээ одоо яг нөгөө орон нутаг 9 дүүрэг 21 аймагаас бас яг гэр бүл хөгжлийн газрынхаа тухайн нутагт үйл ажиллагаа явуулж байгаа газруудтай хамтраад улсын хэмжээний зохион байгуулдаг. Тэнд бол нэг 18 орчим хүүхэд хамрагддаг. Тэгэхээр жилийн хугацаанд гэх юм бол 23 мянган орчим хүүхдэд хүүхдийн үйлчлэгээ, хөгжлийн үйлчлэг хүргэж үйл ажиллагаа явуулж байна. За сая бодлого хэрэгжилт за ялангуяа цуслангийн стандарт за дугуулan гэдэг нэлээд олон мэдээлэл бас бид бүхэн авлаа. За тэгэхээр би оргил сайхан сурагчдын холбооны захирлаас бас асууя гэдэг. За Монголын яг одоо суралцж байгаа сурагчдын энэ хөгжил оролцоо орчин яг үнэхээр хангалттай байна уу? Саяны ярьсан бас бодлого үйл ажиллагаа яг сурагчдаа хүртээмжтэй хүрч чадж байна уу? За ер нь бол яг маш олон газар одоо хүүхдийн хөгжлийн чиглэлээр одоо ажиллаж байгаа. Маш олон дугуулan секцүүд ажилладаг. Яг энэнийхээ өрөөнд яг тэр олон дугуулan секцүүд одоо хүүхд яг өөрийнхөө хүснээр хамрагдаж чаддаг. Яг гэж нэг л ерөөсөө тэд хүүхдүүдийн дугуулan секцнүүд одоо энэ тэн зөндөө байдаг ч гэсэн тэр төлбөр маш өндөр байдаг. Тийм учраас аль болгонд хэр болгон тэр хүүхд ингээ хамрагдаж чаддаг. Энэ асуудлыг бид Монголын сурагчдын холбооноос одоо бүр ингээд аль 2013 оноос болоод бид одоо нэг шийтгэж явж байгаа. Энэ хүүхэд маань яг хүүхдийг дамжуулж өөрчлөх хэмжээнд хүрж иж нөгөө хүүхэд нь хөгжих ёстой. Тэгээд бид нар яг энэ хүүхэнд одоо 21 аймагт одоо маш олон сумдуудаар бид нар одоо хүүхд төгслийн 5-ны сургалт хийж явдаг. Ерөөсөө үн төлбөрөөр сургалт хийж явдаг. Энэ хүүхэд маань тэр алсан сум дээр хүүхдүүд нь очиод одоо 5-ны хугацаанд 5 төрлийн хичээлийг үзээ тийм ээ. Өөрийнхөө бүр ингээ хэмжээнд ингээ сурж аваад тэгээ хамгийн сүүлд нэгэд өөрийнхөө бүр нэгдсэн байдлаар ингээ тайлан тоглолтоо үзүүлээд нэг үр дүнг харуулж чаддаг. Энэ байдлаар онцлогддог. Бид яг энийхээ өрөөнд одоо маш олон дугуулan секцүүд би түрүүлжсэн. Яг эндээ ингээд хүүхд болгон хамрагдаад байж чаддгүй учраас бид энэхүү асуудал бас шийдэж шүтжээдэг. За хоёрдугаар гэх юм бол одоо Монголын сурагчдын холбооноос одоо зуны хугацаа болох гэж байна тийм ээ. Энэ зуны хөтөлбөрт одоо яг зуны хугацаанд өсвөрийн сурагч багшийг бид нар жил болгон бэлдэж байдаг. Хүүхд өөрсдөө бусад хүүхдүүдтэй сонирхолтой. Эргээд нөгөө хүүхд маань эргээд хүүхдээр дамжуулж нөгөө хүүхдэд одоо зааж өгөх сурагч багш бэлдэж байгаа. Тэр сурагч багш нь эргээд нөгөө сургууль дээр очиод найз нөхдөд ах иш нартай зааж өгдөг тийм ээ. Өөрийнхөө дуртай клубыг нэгээд ажиллуулдаг. Үн төлбөргүй ажиллаад тэр хүүхдүүд нь эргээд нөгөө хүүхдтэй заасан юмудаа сурсан зүйлүүд тэр хүүхдээр зааж өгдөг. Ийм байдлаар Монголын сурагчдын холбоотой нөгөө асуудал одоо ингээд хүнд ажиллаж байгаа. Маш олон газрууд одоо би түрүүн бас ингээд хүүхдийн ордон дээр хэлтэй тийм ээ. Хүүхдийн ордонд маш олон дугуулan секцүүд хамрагддаг. Гэхдээ тэр хүүхдийн орднууд нөгөө хүүхд болгон нөгөө хүснээр ингээд суугаад чаддгүй. Хүртээмжийн асуудал. Тийм, хүртээмжийн асуудал тийм. Энийг бас хоёр дахь хэсгээр хэдүүлээ наривчлаа ярина. За дараагийн асуултыг би уянга захирлаас за ялангуяа бас энэ хүүхдийн чиглэлээр бүр наривчлаа одоо тэгээ child segment гэдэг сайт бас гарсан. За хүүхдийн бас энэ хөгжлийг дэмжих редакцийн тусдаа бодлоготой ингээд. Тэгэхээр яг энэ хүүхдтэй холбоотой яриа контент оруулаад ингээд ажиллаж явах хүрээнд ер нь монголчууд бид энэ хүүхдийнхаа дуу хоолой, санаа сэтгэлийг сонсож дэмжиж ер нь чадчихэв нү? Маш товчхоноор хариулах юм бол ер нь бол чадахгүй байна. Тэгээ өнөөдрийн энэ сэдвтэй холбоод ярихад манай Монгол улсад өнөөдөр хүүхдийн хөгжих эрх үнэхээр хангагдахгүй байна. За одоо энд байгаа ингээд төлөөллүүдтэй өөр өөрсдийнхөө хүчин чадлаар тодорхой хэмжээнд ажиллаж байгаа, манайх ингэж ажиллаж байгаа гэдэг энэ нь өөрөө хүүхдийн хөгжих эрх оролцоо хангагдаад байгаа юм шиг боловч манай улсад ч 3 хүн тутмын нэг нь хүүхэд шүү дээ. Гэтэл жишээ нь Монголын одоо хүүхдийн ордон бол 4500 хөгжилжээ гэдэг чинь нийт хүүхдийн 10% нь ч хүрэхгүй байна яг үнэндээ тий. Гихмичлэнгээр тэг яг үнэндээ жишээ нь одоо манайх хүүхдээ сонсох эндэргээд одоо хүүхдийн баяраар сая ажиллаулаа л та. Тэнгүүд хүүхдүүдийн гол хэлж байгаа юм нь жишээ нь манай сургууль дээр үнэгүй үн төлбөргүй дугуулan хичээлүүлвэл би ингээд хичээлмэр байдгаа. Тэгтэл ерөөсөө тийм дугуулan байхгүй нэгод ингээд хамруулдаггүй. Маш цөөхөн хүүхдүүд л хамрагддаг.
ийм юм ярьж байгаа байхгүй. А тэгэнгүүт хотын цахаар яваад хүүхдүүдээс та нарт юу хэрэгтэй вэ, юу тулгамдаж байна вэ гэж асуухаар би өнөөдөр англи хэл сурахын тулд хотын төв рүү 2 цаг төгжирдэг. Тэгээ буцаад би 9 цагаас тараад гэрлүүгээ харихын тулд 1 цаг алхахдаг гэж байгаа байхгүй юу. Тэгээ эн чин хүүхэд хөгжөөд байгаа юм уу, тэгээ оролцоод байгаа юм уу гэхээр үгүй. Хүүхдүүд тэмцэж байгаа байхгүй хөгжихийн тулд Монгол улсад. Тэгэхээр яг үнэндээ өнөөдөр нөхцөл байдал ийм л байна. Тэгээ энийг бид нэр жишээлх юм бол ямар ч үйлдвэргүйгээр хүүхдүүдийн өөрсдийнх нь дуу хоолойгоор ингээд эргээд олон нийтэд хүргэдэг. Тэгэнгүүт тухайн холбогдох газруудаас нь энэ хүүхэд ингэж ярих хэрэггүй. Манай дээр ийм ажил хийгдэж байгаа гэж өөрсдөө мөрөддөг яг үнэндээ. Орсон контенттой холбоотой. Контенттой холбоотой. Тэгэнгүүт яах нь манайх ч уг нь хүүхдийн төлөө мэдээлэл гэдэг урайтай тийм сайт те. Одоо тэр яриа мариг бол устгахгүй штэ. Манайх устгачих юм бол одоо ямар нүрээрээ тийм гаргаж ирээд байгаа. Урайтайгаар тий явах вэ. Тэгэнгүүт ийм байхад чи яаж хүүхэд хөгжих юм бэ гэхээр ингээд аюу бүрхэг болчихж байгаа байхгүй. Тэгээ хоёрт гэх юм бол зөвхөн одоо хотын төвдтэй боломжинд ойролцоо амьдардаг санхүүгийн боломжтой хүүхдүүд л өнөөдөр хөгжих хэрэгтэй байна. Хотын захад амьдарч байгаа хүүхдүүдэд үнэхээр хөгжих тэр боломж бололцоо ирэх нь олдохгүй байна. Тэгээ энийг бидний ингээд сурвалжилж байгаа мэдээ болгон те хүүхдүүдээс авж байгаа яриа болгоноор нотлогдоод байгаа юм. Тэгэхээр энэ дээр бид нэр яах хэрэгтэй вэ гэхээр манай редакц бол нөгөө сэтгүүлчтэй бид нар тийм учраас тэдний дуу хоолойг аль болохоор хүргэж тэгээд одоо баримттай, статистиктэй тийм мэдээллээр л одоо олон нийтэд түгээж соён гэгэрүүлжтэй тийм одоо эрг аргаар л нөлөөлөх байдлаар асуудлыг шийдэх боломжтой болчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо жишээлбэл энд ингээд төлөөлөл одоо зогсоод бас ингээ хүүхдүүдийн өмнөөс дуурч байгаад бол тун баяртай байна. За бид эхний нэгдүгээр хэсэгтээ ямар ч тааш тоо мэдээлэлтэй холбоотой. За ер нь хүүхдэд төгжих боломж байна уу гэдэг талаас ярилцлаа. За хамгийн ер нь товчхондоо хэлэхэд бол боломжтой айлын хүүхд илүү хөгжөөд боломжгүй айлын хүүхдүүд бол бас илүү хязгаарлагдмал хүртээмж багтай байгаад байна гэдэг бас зүйлийг бол хамгийн сүүлд хэлж байна. Тэгэхээр энэ маань өөрөө нийгмийн тогтолцооны алдаа байна уу эсвэл одоо энэ манай бодлогын бас алдаа байна уу гэдэг талаар илүү наривчлал хоёрдугаар хэсэгт хамтдаа ярилцах болно. Нүүдэлшил нэвтрүүлэг өнөөдөр хүүхдэд хөгжих боломж бие үе сэдвийн хүрээнд илцүүлгээ өрнүүлж байна. Хэсэг завсарлаад хоёрдугаар хэсгээр уулзъя. Бидэнтэй хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. За нүүдэлшил нэвтрүүлэг маань өнөөдөр хүүхдэд хөгжих боломж бие юу гэсэн сэдвийн хүрээнд ярилцж байна. За хоёрдугаар хэсгээр бид бүхэн за хөгжлийн асуудал дээр ялангуяа наривчлан асуудлуудаа тулгамдж байгаа асуудлуудаа хамтдаа ярилцъя гэж бодож байна. Долгормоо ахлах мэрэгчлэнээс за сая одоо бас та хэлж байгаа нь хүүхдийн хөгжих за оролцох эрхийн чиглэлээр бол нэлээдгүй ажлууд бас хийгдэж байна гэдэг. Тэгээ би бас нэг зүйлийг тодруулан асуух гэж яг нэгдсэн Монгол улсад том тэр стратеги бодлого бас байдаг юм уу хүүхдийн хөгжлийн. За ялангуяа одоо сүүлийн үеийн дижитал уугуул иргэд гэдэг яригадаад байгаа. Энэ хүүхдүүдийн онцлогч суурилсан тэр судалгаа мэдээлэлтэй стратеги бодлого юу гарсан байгаа юу гэдэг талаас. За хүүхэд хамгааллын тухай хууль болон хүүхдийн эрхийн хэрэгжилтийн тухай хуулиар бол яг хөгжих эрхийн тухай байгаа. Боловч за биднэрт уг нь бол хүүхд хөгжлийн үндэсний хөтөлбөр гэж байсан. Үндэсний хөтөлбөр. Тий, уг нь бол байсан. За одоо сүүлийн жилүүд нөгөө үндэсний хөтөлбөрүүдийг бол батлахгүй засгийн газрын зүгээс одоо явахгүй байгаа учраас үндэсний хөтөлбөр маань байхгүй болсон. Уг нь бол яг хөгжлийн үндэсний хөтөлбөр маань одоо ерөнхий хууль бусад нөгөө одоо аргачлал тий стандарт юм чи ерөнхий штэ. Тэгэхээр тэн дээр бол яг бид нар ингээд одоо би яг энэ хөгжлийн асуудал хариуцж байгаа хүнийхээ үднэс энэ хөгжлийн үндэсний хөтөлбөрийг бол сэргийгэд ингээ хэрэгжүүлэх нь бас ингээ зүйтэй юм аа. Хөтөлбөр хэлбэрээр үндэсний хэмжээнд яах юм, орон нутгийн түвшинд яах юм гэд тэ. Тэгэхээр ийм байдлаар бол ийм хөтөлбөрүүд бол байх нь бол зүйтэй. Тэгтээ хүүхдийн төлөө зөвлөлийн дарга гэдэг чинь тухайн аймаг орон нутгийн засаг дарга нар байдаг. Тэгээд үндэсний хүүхдийн төлөө үндэсний зөвлөл бол ерөнхий сайд байдаг. Тэгэхээр аймгийн засаг дарга нар бол тодорхой хэмжээндээ одоо орон нутгийнхаа хүүхдийг хэрхэн хөгжүүлэх вэ гэд ингээд хөтөлбөрөдө батлаад бол хэрэгжүүлээд явж байгаа. Бидний хувьд одоо яг агентлагаас болоод нөгөө нэг хууль хэрэгжүүлэх гарцаа хань бид нэр хэрэгжилтэд хангана тийм. Хэрэгжилтэд хангахын тулд тухайн одоо хууль дүрмжмээр хэрэг хөтөлбөр боловсруулна гэж байгаа юу байхгүй тий. Тэгвэл бид нар журам боловсруулах хэрэгтэй юу одоо санал өгөх хэрэгтэй юу тий. Тэгэхээр энэ одоо боловсруулалтад гараад ирсэн дүрм журам дээр бол хэрэгжилтэд яриад явдаг агентлаг байгаа. Манай агентлагийн хувьд бол одоо өнөөдөр туслангийн тэр хүртээмжийн асуудал ярьж байна тий. Тэгэхээр энд бол нийтдээ бид нар бол нэг 11 яг туслангийн насны хүүхдүүд 6-аас дээш нас гэж үзэх юм бол 11% нь л тусланд хамрагдаад байгаа юм. За өнөөдрийн байгаа нийт туслангуудын хүчин чадал гэхэлэр 240 мянган хүүхд уг нь бол амрах ингээ хүчин чадалтай туслангууд байгаа боловч сүүлийн жилүүдэд туслангуудад одоо нөгөө туслан чинь тэр болгоно нөгөө
томчуудын амралт шиг юм ашиг олдог газар биш шүү дээ. Тэгэхээр бас тодорхой хэмжээний нөгөө дэмжлэг ялтж авах хэрэгтэй байдаг. Тэгээд тусландаа тэр болго нөгөө засвар үйлчилгээ хийж чаддаггүй нэг ийм асуудлууд байгаад байна. Тэгэхээр Монгол улс одоо ямар нэгэн байдлаар олон улсын байгууллага юм уу эсвэл одоо нөгөө улсын төсвөр юм уу туслангуудын энэ одоо засвар шинжиллийн ажлуудыг бол маш шаардлагатай хийх нь бол зүйтэй харагдаад байгаа. Тэр бид нар ингээд хичнээн гоё хөтөлбөртэй байлаа гэхэд сүүлийн үед ингээд эцэг эхчүүд хүүхдүүд ингээд орчин ингэж худалдаж авдаг болсон байна шүү дээ. Тэгэхээр хүүхдэд үнэхээр ээлтэй байна уу, таатай байна уу те очих зам нь ямар байна? Тэр одоо нойлын асуудал шийдсэн үү? Одоо хоол идэх одоо юу н танхим заал нь үнэхээр ямар байл те амрах байр нь одоо үнэхээр дутав байна уу гэдэг байдлаас болоод цуслангуудыг ер нь бол сонгодог хүүхдүүд. За юуны хувьд бол хүүхдийн бид нар одоо ордон гэж нэрснээр бол сүүлийн жилүүдэд бол хүүхд гэр бүл хөдөлмөрийн хамгааллын яамнаас ямар бодлого орж байгаа гэхээр гэр бүлийн одоо хөгжлийн ийм цогц төвүүдийг одоо орон нутгуудад байх нь зүйтэй гэдэг ийм асуудлууд ярьж байгаа. За бидний ярьж заншснаар бол хүүхдийн ордон гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр хүүхдийн ордонд бол нийтдээ одоо 15хан л хүүхдийн ордон байна Монгол улсад. 15. Тий, 15. За бусад нөгөө нэг нь бол мэдээж Монголын хүүхдийн ордон тий нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Цаад 14 аймагт бол одоо хүүхдийн ордон, хүүхд залуучуудын ордон гэдэг нэртэй ийм ордонгууд байна. Тэгэхээр бид нар өнөөдөр нөгөө хэдий яваад очих гэсэн ч нөгөө туслан ордон маань хүртээмж муутай. Сургуулиуд маань мэдээж нөгөө 2 ээлжээр 3 ээлжээр хичээлдэг учраас тэр секс дугуулангийн асуудал ингээд томсдолтой байгаад байгаа нь бол энэ бол ялтж байгаа одоо бидний засал сайжруулах, төр засаг бас анхаарлаа хандуулах хэрэгтэй ийм ажлуудын нэг байна. За Цэнгэлмаа захирлаас за сая бас та нөгөө үйлчлэгээтэй холбоотой за эдүү хүүхд хамрагч юм гэдэг. За ялангуяа хүүхдийн ордон маань төртөө ер нь хэрхэн яаж хамрагддаг одоо хамтардаг вэ те. За ялангуяа бас хамрагдах боломжгүй одоо хүүхдүүд рүү хэрхэн яаж хурж ажиллах боломж байна. Энэ дээр бас ямар асуудал тулгамдж байна. Энэ тал дээр та нэг мэдээлэл өгөх. Төртөө яаж холбогдож юм гэхээр манай Монголын хүүхдийн ордон бол угаасаа төрийн байгууллага. Тэгээд нийслэлийн харьяа үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллага. За сая бид нар 4500 орчим хүүхд ярьсан. Тэгэхээр тэр хүүхдийн маань яг одоо 50% буюу 2300 орчим хүүхд нь салбар дугуулангийн хүүхд ярьсан. Сая нөгөө манай хоёр сурагчдын холбоо болоод уянгаа манаас ирлаа тий. Аслагдсан гэр ороолын хүүхдүүд тий одоо хүүхдийн санхүүгийн байдлаас болоод гэр бүлийн санхүүгийн байдлаас болоод хүүхдийн хөгжлийн үйлчлэг авч чадахгүй байна гэж ярьж байна. Гэхдээ манай хүүхдийн ордны хувьд бол одоо жишээ нь төрийн үйлчлэгийг тэгш хүртээмжтэй хүргэх зорилтын хүрээнд одоо Монголын хүүхдийн ордны нийтдээ 20 гаруй багш хүүхдийн ордон дээр мэдээж энэ барилга байшиндаа бид олон хүүхд багтаах боломжгүй. Тэгэхээр яг ордны багшар маань аслагдсан гэр хорооллын хүүхдүүдэд яв сургалт үзүүлдэг. Тэр сургалт маань үн төлбөргүй байдаг. Тэгэхээр жилдээ 2300 орчим хүүхдэд урлагийн болоод уран бүтээлийн дугуулангуудыг сургалт явуулж одоо яг 7 дүүрэгт үйл ажиллагаа явуулж байгаа. Нийслэлийн 6 дүүрэг, аслагдсан дүүргээс налах дүүрэг оролцоод 7 дүүрэгт одоо урлагийн уран бүтээлийн драм дуу манай дугуулангуудыг мэдэх бах тий үйл ажиллагаа явуулж байна. За би бас нэг тоо дурдмаар санагдлаа. Сая одоо 4000 5000 яхаа зөвхөн манай ганцхан хүүхдийн ордны тоо. Сая 7 дараа бас хэлсэн тий. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд 15 ордон байна. Тэгэхээр тэр орднуудад сурж байгаа хүүхдийн тоо манайх за дээрэс нь мөн одоо хувийн хвшлийн сургалтууд явж байна. Би энд нэг судалгаа хараад явж байна л да. Боловсролын орчинд хүүхдийн эрх хамгаалал, эрүүл мэндийн зан үйлийн судалгаа гэдэг энэ яамнаас гарсан 2024 оны судалгаа байгаа. Тийм. Тэгэхээр энэ 24 оны судалгааг бид одоо яаж авсан бэ гэхээр манай Монголын хүүхдийн ордон 67 жил үйл ажиллагаа явуулж байгаа учраас илүү одоо эрдэм шинжилгээ ухааны талдаа шинжээч байдлаар одоо сургалтын хөтөлбөрөөр сайжруулж хүүхэд багчуудтай ойртохын тулд 3 жилд нэг удаа олон улсын хүүхдийн эрдэм шинжилгээний хурал зохион байгуулдаг. Тэгэхээр яг хүүхдийн хөгжлийн талаар бүх төрлийн одоо мэрэгчлэлтэн судлаачд ирээд одоо судалгаа хүүхдүүдийг хэрхэн яаж хөгжүүлж байгаа бусад орны жишг тий Монгол улсад юу толгомж байгаа гэдэг зүйлсүүдийг авч үзцгээе. Тэгээд энэ яамнаас гарсан судалгаанаас харж байхад судалгаанд хот хөдөөгийн 51 сургуулийн 13-аас 17 насны нийт 3281 хүүхдэд судалгаа авсан байна. Тэгээ эндээс харахад хичээлээс гадуурх хөгжлийн үйлчилгээнд хамрагдсан хүүхдийн тоо гэхээр хөдөө орон нутагт 58.9% гэж гарсан байна. За хотод болохоор 56.8%. Тэгэхээр бас чиж одоо бүрч одоо хүүхдийн хөгжлийн үйлчилгээ хүрэлцэж чадахгүй байна гэж дүгнэх нь бас өрөөсгөө санагдаж байна. Тэгэхээр 58, 59 за мэдээж одоо бусад хөвшлийн одоо бусад хүүхдийн оролцоод бүх байгууллагуудыг нийлүүлээд ирвэл энэ хувь бас
нэмэгдэх магадaltaй. Тэгэхээр бид бүхэн одоо бүх байгууллагууд ерөн салбар дундын харилцаа холбоог хамтдагж тэ бусад хувийн хвшил болоод төрийн байгууллагуудтай нэгдээд үйл ажиллагаагаа нэгтгэж явах юм бол бас олон хүүхдэд сурах, хөгжих боломж бүрдэж байна гэж харж байна. Оргил сайхан захирлын хувьд за Монголын сурагчдын холбоо гэдэг за энэ бол 21 аймаг 9 дүүрэг. За нийт бас ерхий боловсролын сургуулийн сурагчдын нэгдсэн том холбоо баг. Энэ дээр бас толомдож байгаа асуудал хамтдаа гаргаж хэлцдэг баг. Тэгэхээр сая ярьж байгаа бас бид бүхний бодлого за үйл ажиллагааны тоотой холбооны хувьд хэрхэн санал нийлж байна. За сурагчдын зүгээс ер нь энэ хөгжилтэй холбоотой тулгамдж байгаа асуудлуудаа дуу хоолойгоо хэрхэн илэрхийлж байна вэ? Би түрүүлжсэн Монголын сурагчдын холбоо ер нь бол яг 21 аймгийн тэгээ алслагдсан сумдууд маш их явдаг. Яг энэний хүрээнд бид нар очиод нөгөө би түрүүн яг хүүхд хөгжлийн чиглэлээр ингээ ажиллаа явж хахад тэр хүүхдүүд нөгөө яг нөгөө уянгагийн хэлдгээр бид нар яг сургууль дээр очиод ингээ ийм сургууль дээр нэг бүжгийн клуб нэмэр ч юм те. Эсвэл сургууль дээр нэг ийм клуб нэмэр байна. Яг энэ дээр тий. Цаашд ингээ тэмцээн ингээ ажиллах тийм хүн байхгүй. Яг тэмцээн ингээ клубыг ажиллуулаад явчих хүн байхгүй. Тийм учраас тэр хүүхдүүд эргээд нөгөө хөгж чадахгүй байгаа байхгүй. Тэр нөгөө алсан тэр сумд байгаа хүүхдүүд маань хөгжиж чаддгүй хүүхдүүд. Яг үндэ хэлгээд. Тэнцээ байгаа хүүхдүүд эргээд нөгөө аймаг төвдөр очиод хөгжинэ гэж байхгүй. Хотод ирээд хөгжинэ гэж байхгүй. Тэр сургууль дээр байгаа хүүхдүүд нь тэр сургууль дээр л байна. Эргээд нөгөө хүүхдүүдээ бид нар очиод ингээ ажиллана гэхлээр нэг 5-1 сургалтыг бид яг хүүхд хөгжлийн 5-1 сургалтыг хийжээд үр дүнгийн үзүүлчихэд явхлаар за эргээд бид нар та бүхэнтэй ингээ холбогдноо. Бид нар ингээ энэ сургалтаа ингээ цааш үргэлжлүүлээд явмаар байна гэхлээр тэнцээ нөгөө үлдээ тэнцээ ажиллах хүн байхгүй. Тэр хүүхдүүд нь эргээд нөгөө заагаад явчих хүн байхгүй. Тийм учраас энэ хүүхдүүд нь хөгжиж чадахгүй. Яг үндэлгээд алсан. За бас түрүүн хэлсэн нөгөө захын хорооллын одоо сургуулийн хүүхдүүд байна. ЕБС-ийн хүүхдүүд бол их тэнцээ байдаг. Тэр хүүхдүүд маань одоо жишээл одоо сонгойрхан дүүргийн бүр захын хорооллын хүүхд. Тэр хүүхдүүд яг энэ сургууль дээр байдаг хүүхдүүд маань ерөөсөө тэнцээ очиод ерөөсөө хичээл, скул гэр тэгэл нөгөө захин орчинд хамаг цаг өнгөрөөдөг. Ийм байдаг учраас энэ хүүхдүүд маань хөгжиж боломж нь маш бага байдаг. Захимтай холбоотой нэг тоо байна л да бас. 10 хүүхд тутмын 6 нь яг Монгол улсад амралтын үеэр энэ захим орчин донцсон байдлаараа ер нь бол цагаа зарцуулдаг юм байна гэдэг судалгаа авс гарсан байгаа юм байна. Ер нь бол хөгжлийн асуудлыг бол одоо хувцаараа оролдох, хувцаараа хөгжүүлдэг тал руугаа шилжиж байна гэдэг. Тэгэхээр би энэтэй холбоотой уянга сэтгүүлчээс асуух гээд за яг Монгол улсад энэ хүүхд рүү чиглэсэн контент, агуулга бүхий контентын ер нь одоо хэрэг байна вэ? За одоо жишээ нь сая бас ярьж байгаа хүүхдийн хооронд бас очиж суралцахгүйгээр цахим байдлаар бас бид нар агуулга гаргаад контентоор те үзээд тэгээ ер нь бол хүн юу үзэж сонсно яг түүгээрээ сэтгэж хөгждөг гэдэг шиг. Тэгэхээр энэ тал дээр та ер нь байр суурь илэрхийлээ. Хүүхдэд зориулсан за контент янз бүрийн видео бичлэг хичээл те ер нь бол маш одоо бага хэмжээтэй. Яг энэ талын жишээлбэл нөгөө эрдэм шинжилгээний ажил судалгаа хүртэл маш бага. Хүүхдтэй холбоотой сэтгүүлүүд нөхцөл байдал жишээ нь яг ямар байгаа юм. Тэ сэтгүүлч нар хүүхдийг яг ямар байдлаар нийгэмд үзүүлээд байгаа гэдгийг судалсан судалгаа нь хүртэл маш бага. Нэг за өдөр тутмын тогтмол хэвлэл өдөр тутмын сонин нэг сайт дээр хийсэн ганц судалгаа байгаа. Тэрэн дээр дийлэх сэтгүүлч нар одоо хүүхдүүдийг хохирогч байдлаар үзүүлж гин. Тэгээд ерөөсө хүүхэд хохирож гин, гэмт хэрэгт холбогдож гин гэдэг байдлаар л үзүүлж гин. Ийм л мэдээлэлүүд байгаа. Тэгэхээр ийм хүүхдүүд ийм л юм авч байгаа гэсэн. Энэний хажуугаар нөгөө нөлөөлөгч нар тэд нартэй одоо тэдний даган дуурайж байгаа тий татдаг тамхиг татна өмсдөг хувцсыг өмснө ийм л юм хийж байгаа гэсэн. Тэгээ энэ дэр би нэг зүйлийг бүр ингээд маш тодорхой хэлмээр байгаа байхгүй. Хүүхдийн одоо хөгжих эрх, хүүхдийн эрх гэдэг энэ ойлголт чинь ерөөсөө байшин барилгаар хязгаарлагдах ийм зүйл ерөөсөө биш юм аа. Ордон барилаагийн хүүхд хөгжчихдэггүй маа. Яаж хөгжих юм бэ гэхээр энэ хөгжих эрх гэдэг чинь зөвхөн дугууланд яваад бас хангахдахгүй. Эндээс чи хүүхд юу олж авах гээд байгаа юм бэ гэхээр нөгөө амьдралд хэрэгтэй зөөлөн ур чадваруудаа тий өөрийгөө дараа нь амьдралд аваа явуучих тэр чадваруудаа олж авах гээд байгаа байхгүй. Гэтэл энэ нь ерөөсөө хангагдах боломж нь байхгүй байгаа. Тэгээ ингээд байгаа байхгүй жишээлбэл за төрийн байгууллагуудын ч юм уу энэ эрх чинь ингээд хүүхдийн эрх хангагдахгүй байна, болохгүй байна гэж хэлэхээр тэдний ажлыг шүүмжилсэн гэж бодоод байгаа байхгүй. Үгүй. Эн чинь хоёр талаасаа болж байгаа болохгүйгаа ярьж иж дараагийн алхмаа хамтдаа шийдэх тийм ийм одоо чухал зүйл юм байна. Үзэл бодлоо илэрхийлнэ гэдэг нь уг нь. Тэгээд яах хэрэгтэй вэ гэхээр хүүхд за жишээ нь одоо юу хороо болгонд иргэний тахим гэж байна. Тэр ордон барихын оронд тэр иргэний тахимд хүүхдүүдэд санхүүжилт гаргаад өгөлдөө. Ийм дугууланд те хүүхдүүд та нар тэр бичгээд байгаа үзэг цаасныхаа тэр юмаа аваарэ. Тэ ийм хөөрхөн ингээ хоорондоо тэмцээн оролдон зохион байгуулаарэ гэд санхүүжилт нь гаргаад өгчөлтөө. За эсвэл тэр нөгөө хүүхдийн хөөрхөн сэтгүүлчийн дугуулan янз бүрийн дугуулангууд байгаа штэ. Тэд нар бас ингээд цуглыг гэхээр байр сав байдаггүй тэрийг бэлдээд өгчөлтөө.
Иймхэн асуудлууд байгаа хгүй дээ. Энд чинь айгүй ийм одоо зөөлөн хүчний одоо байдлаар шийдэх боломжтой биднэрт ингээ наацхийн зөндөө өмнөд байгаа. Гэтэл хамаг ажлууд юун дээр ундаг гэхээр дандаа хандлагын асуудлаас болдог. Өөртөө өмөрсөн манайхан юм хийж байгаа тийм байхад юу яриад байгаа юм гэдэг л ийм хандлагатай байдаг. Тэрнээс биш яг яагаад наад асуудлаа яриад байгаа юм бэ? Хүүхдүүд яг юу хэрэгтэй байгаа юм бэ гэдгийг нь юусоо сонсдгоо. Тэгээ сонссон ч гэсэн юусоо үл хайхартай. Тэгээ ийм байдлаас болоод байна. Дээр нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хөгжих эрхийг энд бас ярмаар байна. Тэр хүүхдүүд чинь гэрээсээ гарч чадахгүй байна. Хөгжих нь байтугай бүр сургууль одоо сурч чадахгүй байна. Цэцэрлэгт явж чадахгүй байна. Яагаад юм бэ? Энэ зам талбай чинь болохгүй байна. Гэрээсээ өөрөө ганцаараа явж болохгүй байна. Тэмдэглэгээ байхгүй байна. Тэ? Хөгжих эрхингүү зөвхөн дугууланд явах нэр биш юм чинь маш олон нийгмийн дэд бүтцийн асуудлууд ингээ болохгүй байгаа хгүй да. Тэгэхээр яах нь зөвхөн нэг хүүхэд ингээд энэ чинь ганцхан хүүхдийн асуудал шүү дээ. Нэг хүн хүүхэд ингээд явж чадахгүй юм чинь зүгээр шүү дээ. Бид нэр энд 80% нь явуулчихад байна шүү дээ гэдэг асуудал биш байхгүй да. Ганцхан хүүхэд ч гэсэн тэр чинь одоо хүний үр шүү дээ. Хүний амьдрал шүү дээ, тэ. Хөгжөөд нийгэмд ингээ оролцоод аз жаргал мэдрээд гоё явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр орчныг нь бүрдүүлэх ингээд шаардлагатай байна. Монгол улсад чадахгүй байна. Хүүхдүүдэд хөгжих хэрэгцээ үнэхээр байна. Жишээ нь заяа одоо ингээ хүүхдийн марафон зохион байгуулж байгаа. Тэнгүүд өнгөрсөн жил 700 хүүхэд оролцож исэн бол энэ жил 8200 хүүхэд бүртгүүлсэн байгаа байхгүй да. Тэд нар тэнд тунд гүүмээр байна. Олон нийтдээ ингээд гоё баймар байгаа байхгүй, өөрийгөө сормоор байгаа байхгүй. Тэр хэрээр хүүхдүүд чинь бүр ингээд ийм олон нийтийн үйл ажиллагаа өөрсдийг нь хөгжүүлэх юмар ангад цангацсан байна. Тэгэхээр энийг бүрдүүлээд өгөөч гэж хэлмээр байна. За үүнтэй холбоотойгоор долгормын ахлах мэргэжилтнээс за яг бас сая хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асуудал нэгт ярьлаа. За хоёрт бас Монгол улсад яг энэ ерөнхий боловсролын сургууль суралцах насны 13,000 хүүхэд одоо завсардсан гэдэг тоо сүүлд гарсан юм байна л да. Тэгээ үүний яг олонх нь бол одоо малчин өрхийн одоо айл өрхийн хүүхдүүд байна. Тэгэхээр бас энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд, за малчин айл өрхийн хүүхдүүд, аслагдсан сум дүүргүүдийн хүүхдүүд ч юм уу. Энэ нэг ялгаатай байдал дээр яг хөгжлийн бодлогыг тусгаалan бас гаргаж байгаа тийм ажлууд юмнууд бас байна уу? Энэ тал дээр тоосны хариулт өгөх. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн мэдээж нөгөө хүний хөгжлийн ерөнхий газар гэж бас байгаа хөгжлийн асуудлыг хариуцдаг. Гэхдээ бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүүхд рүү аль болохоор яг төрийн байгууллага бүх хүүхдэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ингээд хурж ажиллана гэхэд бас хэцүү шүү дээ. Гэхдээ манайхаа одоо хороо сумн дээр бас тодорхой хэмжээний энэ хүүхдийн асуудлыг хариуцсан, зорилт төлгийнхаа хүүхдийг асуудлыг хариуцсан одоо 833 нийгмийн ажилтнтай боллоо анх удаага манай салбар хүүхдийн байгууллага маань одоо сум хороон дээр хөлтэй боллоо гэсэн үг аа. Тэгэхээр энэ сум хорооны нийгмийн ажилтнууд бол яг энэ зорилтод бүлэг рүү чиглэсэн хичнээн одоо тэр орон нутагт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэн тий тэр хүүхдүүд рүү чиглэсэн одоо яг ямар хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм одоо ямар арга хэмжээ авах юм энийг асуудлыг бол тухайн орон нутаг сум хорооныхоо хүрээнд бол төлөвлөөд ингээд хэрэгжүүлэх чиг үүрэгтэй юмс байгаа. А гэтэл одоо хорооны засаг дарга нар одоо тэр нөгөө хороонд ажиллах гэж очиж байгаа нийгмийн ажилтнуудыг маань хорооны бас нөгөө ингэ туслах ажилтан шиг ингэ тараад байгаа. Хүүхдийнхэн чиглэл үндсэн чиг үүргээр нь ажиллахгүй тий. Гэтэл тэр хүмүүс чинь одоо тэр хөгжлийн бэрхшээл хүүхдэд энэ хүүхдэд ямар хөгжлийн хэрэгцээ байгаа гэдгийг одоо чиг үүргийнхаа хүрээнд тэр хүмүүс ажлын байрны дотор тэ өөрсдийнхөө нийгмийн ажилтныхаа ажил чиг үүргийн хүрээнд онцлоод судалж онцлоод тэгээд тэр хүүхдийг холбогдох нөгөө өөрт нь хэрэгцээтэй байгаа хөгжлийн үйлчилгээнд нь холбон зуршлах үүрэгтэй байхгүй юу. Тэгэхээр энийг одоо хэрэгжүүлнэ гэдэг бид нар одоо нөгөө 833 нийгмийн ажилтнаараа одоо анх удаага энэ хороон дээр ингэ ажиллаж байгаа. Тэгээд энэ нийгмийн ажилтнуудыг чиглүүлэх сургалтуудыг бид нар бол маш бас юутай ингээд бүсчлээд ингээ хийгээд явж байгаа. За тэгээд ер нь бол нийслэлийн хэмжээнд бол бүрэн энэ нийгмийн ажилтнууд нь бол бүрэн одоо томилогдож дуусаагүй байгаа. За ягаад гэвэл нийгмийн ажилтнаар ажиллах бас нөгөө цалин хөлсний хувьд те ингээд нэг бас ажиллах хүмүүс алдахгүй наа гэдэг байдлаар яг одоо нэг хороо бүр дээр нэг 3-5 хүн дутуу ингэ явж байгаа. Тэгэхээр одоо хорооны бас энэ юу лээ юу цэнхэр дэлгэцийг бас ашиглаад энэ хорооны нийгмийн ажилтнууд жинхэнэ утгаар нь тэр нөгөө хүүхдийнх нь ажлыг бас зорилтод бүлгэрүү чиглэсэн хүүхдийнх нь ажлыг бас ингээ хорооны засаг дарга нар дэмжиж ингээ хамтарч ажилласаа гэж бодож байгаа. Гэхдээ хорооны нийгмийн ажилтнууд маань нөгөө дүүргийнхаа хүүхд хэрвлээс бол томилогдож байгаа. Уг нь бол босоо. Гэхдээ хорон дээр очихлаар бол хорооны засаг дарга туслах шиг одоогоор ингээд бас үндсэн ажил бичиг үүргийг яг ингээд шууд оруулж ингэж хийхгүй. Тэгэхээр хорооны нийгмийн ажилтнууд бол маш их ажил таахгүй. Одоо уянгаа сэтгүүлч ярьж байгаа тэр нөгөө даслагдсан энэ хорооны хүүхдүүдэд хөгжил хүрэх гэнэ гэж байна шүү дээ, тий. Тэгэхээр тэн дээр яг хэдэн хүүхд байна. Бид нар яаж ажиллах хэвээр
Тэгвэл одоо хамгийн ойрхон эсвэл ямар одоо юм хөгжлийн хөтөлбөрийг хичээлүүлэх хэрэгтэй мó те. Тэгвэл дүүргээс яаж санхүүжилтийн дэмжлэг өгөх юм гэдэг нь хүүхд хамгааллын үйлчилгээ авч байгаа дээрээс нь тэр зорилт төлгөө хүүхдүүдэд чиглэсэн хөгжлийг дэмжих тэр үйлчилгээнийх нь аргачлалын мар бол батлагдсан байгаа санхүүжилт нь. Тэгэхээр бас харьцангуй манай салбар чинь нэгжүүд рүүгээ бас ингээд бас харьцангуй мөнгөтэй болж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүүхдийг бас нэмэгдсэн байгаа. Тийм нэмэгдсэн байгаа. Тэгэхээр тэр хүүхдийг хөгжлийн онцлоод хөгжлийн хөтөлбөрт одоо хамруулах, холбонзуучлах ийм хүмүүс нь энэ 25 оноос эхлээд тэнд ингээд томилогдоод ингээд ажиллаж байгаа. За дараагийн асуултыг би Туяа сайхан танаас асуух гээд. За ер нь бол хөгжсөн хүүхд өөрөө хамгаалагддаг гэж бас ярьдаг. Тэгэхээр яг энэ цуслангаар дамжуулан бас хөгжих гээд байна гэдэг. Гэхдээ бас энэ зүйл дээр за цусланд яг нэг үе тэнгийн одоо өсвөр насны сурагч хүүхдүүд маань очиж байгаа. Тэгэхээр үе тэнгийн дээрлэхэлт болон цуслан дахь хүүхдийн хамгааллын систем ер нь хэрхэн яаж ажилладаг вэ? За хүүхдийн цуслан энэ хүүхдийн цуслан тулгамдж байгаа асуудлууд тэ өнөөгийн байдал гэдээ ярих юм бол маш олон зүйлийг тэндээс бас та ярьж болно. Тийм. Тэгэхээр юунд одоо таны асуултанд би эхлээд хариулъя л да. Та үе тэнгийн дээрлэлт гэж шүү дээ тийм. Энэ бол ингээд бүхэл одоо нийгэмд байна, ингээд сургуулиудад байна гэдээ яригадаад байна. Хүүхдийн туслан бас айгүй өөр орчин шүү дээ. Томчууд болохоор эцэг эхчүүд бодохоор одоо эрэгтэй хүүхд очивол ингээд задлаад авах юм шиг тийм. Октод очивол одоо мэдхгүй бэлгийн дарамт инээ тэрэгэд айгүй буруу ойлголттой байгаад идэг. Хүүхдийн туслан бол маш өөр, үнэхээр гэгээлэг гоё орчин байхгүй. Яагаад бид одоо миний хувьд гэхэд яагаад ингээд 20 хэдэн жил 23 жил ингээд хүүхдийн тусланд ингээд өөрийнхөө хүч хөдөлмөр те тэгээд хамт олонтойгоо ингээд зүтгээд байна гэвэл хүүхдийн цэцэл өөрөө хүнд өөрөө аз жаргалыг мэдрүүлдэг тийм байгууллага байхгүй. Үнэхээр тэнд хүүхдүүд ирээд амраад тэгээд хүүхдүүдийн нүдийг хараад үнэхээр аз жаргалын гормон гэдээ яриад идэв шүү дээ. Тэр чинь ингээд үнэхээр ялгарч идэг газар байхгүй. Тэгэхээр би бол эцэг эхчүүдийг бол мэдээж яг туслангууд янз янзын одоо бас орчинтой нөхцөлтэй байгаа. Энэ дээр бол би ганц нэг асуудал гарахыг бол үгүйсэхгүй. Гэхдээ хүүхдийн тусланд ажиллаж байгаа багш нар тэнд ажиллаж байгаа хамт олон одоо бидний бас ингээд хүүхдийн байгууллагын хүмүүс ингээд бүгдээрээ хүүхдийг яаж ая тухтай сайхан амраах уу, яавал гоё байх уу те энэ бүх нөхцөлийг л хангахын төлөө ажиллаж идэг байхгүй юу. Тэгэхээр эцэг эхчүүдийг манай тусланд ирэхэд бид нар ямар ч гэсэн энэ талын үе тэнгийн дээрлэхэлтийн асуудлыг бол бид нар бол гарахгүй байх боломжтой л гэж хэлмээр байна. За хүүхдийн туслангуудын өмнө тулгамдж байгаа асуудлын тухай ярил л да. Зөндөө олон зүйлийг хэлж болно. Гэхдээ энэ дундаас бол яг манай туслангийн хувьд бол үйл ажиллагаа явуулахад хүндрэл учруулж байгаа юм бол газрын төлбөр байгаа. За 22 оноос өмнө бол 21 оны 7 сарын 7-нд хуульд өөрчлөлт орсон юм байлээ. Яг ковидын үед бид нар бүгдээрээ гэртээ суугаад тэр цаасан дээр ямар өөрчлөлт орсныг мэдээгүй. За 22 оны сүүлээр бол энэ асуудлыг мэдсэн. Гинтл одоо газрын төлбөрийн асуудлыг хүүхдийн туслангууд чинь хамгийн гоё байгалийн үсгэлэнтэй гоё газар ингээд байрладаг байхгүй юу? Ойн бүсэд. Одоо энэ бол ялангуяа нийслэлийг тойрсон ногоон бүсийн туслангуудад бол тохиолдож байгаа. Бид нар ойтой газар одоо тий байрлаж ийн гэснээр энэ төлбөрийг 2 дахин нэмэгдүүлж байгаа. Нийслэлийн одоо бүсэд ойрхон оршиж байгаагаар нийслэлийн хамгийн үн цэнтэй газрын югаар нэг газрыг тэрбум төгрөгөөр үнэлээд ингээд татвараа тавиад өшөө дахиад ойн бүсэд байна гэд 2 дахин өнгөд манай туслангийн хувьд гэхэд жилдээ 162 сая төгрөгийг төлөх болж байгаа. За туслан маань зуны одоо хүүхдүүдийн сургуулийн амралтын хугацаанд ажилладаг шүү дээ тий. Тэгэхээр энэ хугацаанд дахиад би 1000 хүүхэд авлаа гэхэд нэг хүүхдийн эрхийн бичгүүн дээр би 162 мянган төгрөг нэмэх. 2000 хүүхэд авах юм бол 80 гаруй мянган төгрөг нэмэх юм болж байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр бид нар нэг хоногийн төлбөрийг 80 мянган төгрөгөөр л авч байгаа байхгүй. Өшөө бас хүүхдүүдэд ингээд урамшуулт үзүүлэн тий ангиар амарч ийн, найзуудаараа амарч ийн, нэг гэрүүлийн хүүхдүүд амарч ийн гэнгээ урамшуул үзүүлээд инхээр нэг 75 6 мянган төгрөгөөр л хүүхдүүдийг аваад байгаа амрааж байгаа. Гэтэл энд чинь 6 удаагийн хоол өгж ийн тэнд ажиллаж байгаа ажилсгсад багш нар бүгдээрээ илүү цагаар ажиллаж ийн. Бид нар чинь одоо эцэг эхчүүд бол ингээд өөрийнхөө хамгийн үн цэнтэй гэр бүлийнтэй манай улсын одоо хамгийн үн цэнтэй хүүхэд үсттэй. Тэгээд тэр хүүхдээ биднэрт итгэж найдаад өөрсдийнхөө одоо ээж аавынхаа норонд халамж анхаарал тавиарэ гэдэг ингээд итгэж найдаад 5-7 хоног хөгжиж байгаа байхгүй юу. Гэтэл энэ хүүхдүүдийн те яагаад энэ хүүхдүүдэд ус ингээд эднэрээс ингээд төлбөр авах гад татвар авах гад те ингэж байгаа юм бол гэхээр үнэхээр бас харамсалтай санагддаг. За Туяа сайхан захирлын тий яриаг бас 3 дугаар хэсгээр асуудлыг бас өргөжлүүлээд тавс яриад за мөн бас шийдлэлээр нь бас ярих
боломжтой байгаа. Тэгэхээр ганц нэг юм хэлье гэж байна. Хоёрдугаар хэсгээ тийм 3 дугаар хэсэг рүү тэрийг шилжүүлээд хэдүүлээ яриа. 2 дугаар хэсгийн маань бас хугацаа болсон байгаа учраас за өнөөдөр нүүдэл шийдэл нэвтрүүлэг маань хүүхдэд хөгжих боломж бие үе сэдвийн хүрээнд ярилцж байна. За тухайлсан бас асуудлууд дээр нэлээдгүй хэд хэдэн бас санаанууд гарч ирлээ. За тулгымцсан асуудлуудыг бид өхөн гаргалаа. 3 дугаар хэсгээр асуудалт шийдлийг бид өхөө хаах болно. Хэсэг завсарлаад эргээд болцгаая. Нүүдэл шийдэл нэвтрүүлэгтэй хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. За өнөөдөр нүүдэл шийдэл нэвтрүүлэг маань хүүхдэд хөгжих боломж бие үе сэдвийн хүрээнд холбогдох зочдтойгоо хэлцүүлэг өрнүүлж байна. За 3 дугаар хэсэгт бид өхөө саяны яригдсан асуудлууд дээр шийдлийг хаах ёстой. За тийм учраас туяа сайхан захирлаас эхлээд цуслангийн асуудал дээр тулгамдж байгаа асуудал дээр та шийдэл төвшүүлвэл. За хүүхдийн цуслангуудыг өмчийн хэлбэр харгалзахгүйгээр газрын төлбөрийн тухай хуулийн одоо шинжилсэн найруулгад ингээд газрын төлбөрөөс чөлөөлөх хөнгөлөлттэй ингээд холбоотойгоор нэмэлт одоо өөрчлөлт оруулаасаа гэж хүсэж байна. Энэ бол боломжтой зүйл гэж боддог. Мэдээж хүүхд олгонд энэ бол хүүхдийн оролцоо, хүүхдийн тэгш нөгөө амрах тэр эрхийг хангахад бас чухал үүрэг нөлөөтэй гэж бодож байна. За бас дараагийн нэг тулгамдж байгаа асуудлуудыг хэлчихье. Энэ маань хүүхдийн цуслангуудын замын асуудал байдаг шүү. Тийм замын асуудал энэ бол хүүхдийг аюулгүй тээвэрлэхтэй холбоотойгоор энэ замын асуудал байгаа. Ингээд сүүлийн жилүүдэд бас хүүхдийн цуслан хүүхдийн хөгжлийн талаар төрөөс зохисоор ингээд анхаарч байгаад бас баяртай байгаа. Тэгээд энэ маань бүгдээрээ хөрсөн дээрээ буугаад хүүхд олгонд хүрээсэй гэж хүсэж байна да. Тийм. За Цэнгэлмаа захирлын хувьд за одоо манай Монголын хүүхдийн ордонд тулгамдж байгаа асуудал гэх юм бол би хоёр зүйлийг ярмаар байна. За нэгдүгээрт манай хүүхдийн ордон маань бид урлаг уран бүтээл гадаад хэл шинжилгээ ухааны дугуйлыг хичээлүүлдэг бол одоо нэмэлтээр одоо хүүхдийн ордныхоо зүүн талд спорт цогцлбор барихаар одоо бэлэн болж байгаа. Тэгэхээр энэхүү ажил маань 2022 оноос эхлээд бидраас нөгөө хэдийгээр Монголын хүүхдийн ордон маань паркийн хажуун газар манайх байсан бол сүүлийн одоо жилүүдэд гарсан өөрчлөлтөөс хамаарат газрын асуудал маань өөр одоо тийшээ шилжсэн байсан бол эргэж одоо газраа нэмж аваад барилга байшингийн зураг төсөл маань гараад 6 давхар барилгын зураг маань одоо магадлан дээр явж байгаа. Тэгэхээр энэ ажил бас хэрэгжээ зураг төсөл гараад ирэхээр 23 орчим тэрбум төгрөгийн төсөв одоогоор яригдж байгаа. Тэгэхээр тэр төсвийг одоо хүүхд хөгжлийн одоо хууль хүүхд хөгжлийн үйлчлэгийг дэмжих энэ үйл ажиллагаанд хамруулад энэхүү төслийг маань бас дэмжиж төрийн бодлогоос нийслэлийн зүгээс бас дэмжиж өгөх нь үнэхээр шаардлагатай маа 7200 хүүхэд зөвхөн сурах нь би түрүүний ярьсан хүүхдийн ордны зөвхөн сурж байгаа хүүхдээр дүүрэх нь бас өрөөсгөл сурхаас гадна хүүхдийн оролцоо хүүхдийн хөгжил гэж байгаа. Тэгэхээр оролцоог хангана гэдэг маань эргээд орон нутаг дүүргийн хүүхдүүд ирээд спортын олон улсын одоо тэмцээн уралдаанд оролцох магадгүй одоо спорт ярьж байгаа учраас хүүхд багчуудын эрүүл мэндийн асуудал эрүүл мэндийн бие бэлтгэхээс илүү бид бас олимпийн авраг бодох хэрэгтэй мэдээж. Тэгэхээр Монгол хүн ямар одоо төрөлд илүү амжилт гаргаж ийн ямар төрөлд хичээлэх вэ гэд бас нэг юм үг гэдэг чинь хэрвээ олимпийн аврагтай болъё гэвэл 6 нас оройтно гэж аах. Тэгэхээр хүүхэд багчуудаа 4 наснаас 3 наснаас та санаж байгаа бол одоо нөгөө хаттын телевизүүдэр ингээд 2 саксны бөмбөгийн зэрэг ингээд тавшууд идэг тэгээ тэр чинь нөгөө залдаг тэр чинь эргээд нөгөө хүүхдийн тархины хөгжил юм байна. Ерөөсөө бие балдар эргээд спорт нэргээд хүүхдийн тархины хөгжил учраас энэ маань бас чухал байгаа. За нэгдүгээр нь хоёр дахь юм бол сая бас яригдж байна одоо сум орон нутгуудаар сургалт эхлүүлээд явхаар өргөжлүүлээд одоо залгамж холбоонд байдгүй гээд. Тэгэхээр энэ дээр ер нь бол манай Монголын хүүхдийн ордон 67 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулсан гэдэг маань харьцангуй одоо сургалтын хөтөлбөр маань жигдтэй одоо мэдээж жил сайжруулах шинжилж стратеги төлөвлөгөөгөө одоо хэрэгжүүлж явж байгаа. За түүнээс гадна хүүхдийн ордон бол хүүхдийн хөгжлийн үйлчлэгийг арга зүйг түгэж байгаа байгууллага. Төвнө гэж харж болж байгаа. Тэгэхээр эргээд одоо орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа хүүхдийн байгууллагууд хүүхдийн орднууд за мөн одоо хүүхдтэй холбоотой үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагууд манай дээр бас их зөвлөгөө авдаг. Тэгэхээр арга зүйгээр хангах энэ чиглэлдээ бид нар бас энийг ажил болгоод явах юм бол эргээд манай дээр олон жилийн хугацаанд тасралтгүй явцсан зүйлийг одоо олон нийтэд хүргэх нь зөвхөн хүүхд авчрах тоогоор биш багшрыг сургах, нийгмийн ажилтнуудыг хөгжүүлэх энэ сургалт талдаас яамтай хамтарч ажиллаад яамнаас бидэнд ямар нэг арга зүйн зөвлөгөө өгч энэ одоо ирэх байх юм уу тэр зүйлийг анх юм бол бас хамтраад илүү олон хүүхдүүдэд хөгжүүлэх боломж өртнэ. За баярлалаа. Дараагийн шийдлийг долгормоо алах мэргэжилтний хувьд та бас сая нэлээдгүй тулгамдж байгаа асуудлуудыг ярьлаа. Тэгэхээр шийдэл бас бидэнд төвшүүлвэл. За ер нь хүүхдийн хөгжил гэдэг бол сая бас манай Цэнгэлмаа ярьлаа.
Тэгэхээр хүүхдийн хөгжлийн асуудал бол дан ганц одоо төрийн асуудал бол биш ээ. За нэгдүгээр хоёрдугаарт нь болохоор яасан гэхээр эцэг эхчүүд хүүхдээ одоо төрүүлэхээс гадна хүүхдийг одоо бие махбодын болон оюун санаа тий нийгэмшгийн хувьд хөгжүүлэхийн үүргийг одоо анх удаа хүүхд хамгаалалтын тухай хуулиар бол ингээд хуульчилж өгөөд ингээд өөргөжүүлээд төгсөн байгаа. За тэгээд энэ хүүхдийн тархины хөгжил бол 5 нас хүртэл 90% бүрэлдэн тогтдог. Одоо манай агентлагийн зүгээс бас нэг ингээд судалгаа хийсэн л дээ хариусан. Тэгэхээр ер нь бол эцэгчүүдэд хандаж хэлэхэд хүүхдээ нөө бага наснд нь одоо 13 хүртэлх наснд нь тэр дундаа 6 нас хүртэл нь хүүхдийнхээ хөгжилд бол хөрөнгө оруулалтыг ингээд хийх хэрэгтэй байгаа. А манай монголчууд бол эсэргээр нөгөө олон улсад бол бага наснд нь илүү хүүхдээ хөгжүүлээд 13-аас дээш наснд хүүхдүүд нөгөө цаашаа ингээд өөрийнх нь нөгөө энерцээр ингээд нөгөө өөрөө би хэмбэ гэдгээ олцсон учраас цаашаа ингээд явчихж байгаа. А гэтэл манайхан яадаг гэхээр гинтг нь өс ирсэн шиг 13 наснаас нь дээш баахан хүүхдийнхээ хөгжилд хөрөнгө оруулалт хийгээд нөгөө мөнгөө зарцуулаад тий ингээд явдаг. Тэгэхээр энэ бол эсэргээрээ шүү. Тэгэхээр эцэг эхчүүд бол 13 хүртэлх наснд хүүхдийнхээ одоо тэр дундаа нөгөө бага наснд нь бол хүүхдүүдийнхээ хөгжилд маш сайн анхаарч хөгжилтөнд хөрөнгө оруулалтаа бүх хөрөнгө оруулалтаа энэ цаг үед ингээ хийж явах хэрэгтэй. Хөвлөд бүрэлдэж эхэлсэн шиг байна шүү дээ. Одоо эрт үеийн хөгжилгээ яриад байгаа шүү дээ. За эн чинь бол зөвхөн одоо хооллоод ахт хооллоход ч хүртэл одоо тэнд хөгжлийн асуудал ярьж байгаа. Бие махбодын хөгжлийн асуудал. Тэгэхээр энэ дээр бас тодорхой манай эцэг эхчүүдийн боловсрол маш сайн байх хэрэгтэй. За хүүхд гэр бүл орон нутгийнхаа газар хэлтсүүд дээр очиод гэр бүлийн боловсролын чиглэлээр эрүүл мэндээсээ бас энэ хүүхдийнхээ хоол тэжилтэй холбоотой хүүхдийн тархины хөгжилтэй холбоотой энэ боловсролыг гэр бүл болсон цагаасаа эхлээд залуучууд авах зүйтэй гэдэг юмыг маш сайн одоо нь ойлгох хэрэгтэй. Тэгээд тэнд очиод гэр бүлийн боловсролыг одоо би ингэж авах гээд байна гэдэг энэ бол ичээд заваад байх асуудал бол биш. Тэгэхээр би хүүхдээ хэдэн наснаас эхлээ хөгжлийн дэмжих. Тэгвэл би 13 наснаас нь яаж миний толгой өвдөхгүйгээр хүүхд цаашаа явах ёстой вэ гэдгээ эцэгчүүд энийгээ бас ингэж маш сайн мэдлэг боловсрлоо ингээд дэвшлүүлэх хэрэгтэй. Тэхийн тулд бас хайх, мэдээлэл авах те энэ ч бас ингээд бүх зүйл одоо нээлттэй болчлаа шүү дээ. За энэс гадна бас соёл спортын үйл ажиллагаанд оролцох тохиолдолд хүүхдийн хөгжих асуудал оролцсон гэдэг бол нэг өөр. Уралдаан тэмцээнд оролцсон хүүхд бол хөгжинэ. Хөгжсөн хүүхд бол хамгаалагдана. Өөрийгөө хамгаалах юм одоо чадвартай болно гэсэн үг. Тэгэхээр оролцоод байгаа нь бол өөрөө бас нөгөө нэг өөрийнхөө хөгжлийг хаана явна гэдэг бас ингээд мэдээд байгаа. Хөгжил гэдэг чинь бол мэдээж оюун ухаан, таны мэдхүүн хувьд, нийгэмшигэн хувьд одоо хүүхдэд гарч байгаа ахиц дэвшлийг л хүүхдийн хөгжил гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр соёл спортын үйл ажиллагаанд мэдээж ингээд хүүхд оролцоод байна. А гэтэл тэнд бас нөгөө соёл спортын үйл ажиллагааг одоо чинь манайх ингээд 3 одоо салбар нийлээд ингээд энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Тодорхой хэмжээний эргэсэн бичвэрэмт нь бол байна. А тэгээд одоо ямар нэгэн урлаг соёлын тоглолтын үед бас ингээд нөгөө нэг хүүхдийн хөгжил байлаа ч гэсэн цаана бас хамгаалалт байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас анхаарч ажиллах хэрэгтэй байна. Соёлын салбар, биеийн тамир спортын салбарууд. Тэгэхээр энэ тохиолдолд бол хүүхдийн оролцож байгаа асуудал хэдий байгаа ч гэсэн бас эрхэм зөрчигдөд байгаа юм асуудлууд бас сүүлийн одоо саяны 5 сарын 31-ний асуудал шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол соёл урлаг болон биеийн тамир бас энэ хэцүү бичвэрэмтээ бас ингэж нөгөө хэрэгжүүлж ажиллах шаардлагатай байна. За дээр нь эцэг эхчүүд бол хүүхдийнхээ одоо хөгжлийн асуудалд одоо зүгээр нөгөө сургууль хүүхд хөгжүүлэхгүй байна. Тэгээ төр хүүхд хөгжүүлэхгүй байна гэдэг чинь төрийн хүүхэд биш шүү дээ. Эцэг эхчүүд өөрсдөө хүлээс үүрэг байна те. Би яаж хүүхдээ хөгжүүлэх үү? Миний хүүхэд яг нөгөө биологоос өгөгдсөн өгөгдөл нь давуу тал нь юу байна те? Эсвэл миний хүүхдээ одоо хөгжлийн сул тал юу байгаа юм бэ? Гэдгээ бас ингэж мэрэгжлийн хүмүүстэй очиод онцлуулад тэрнийхээ дагуу хөгжлийнхаа өвчтөд чиглэсэн юм хөгжлийн үйлчилгээнд хамруулад ингэ явах нь бас зүйтэй шүү гэж эцэг их тандж хэлмээр. Орол сайхан зөвхөрлөлийн хувьд за сурагчдын холбооноос ямар шийдэл төвшүүлэх вэ? За Монголын сурагчдын холбооноос яг одоо тулгамж байгаа асуудал гэх юм бол ер нь яг хүүхдийн байгууллагыг дэмждэг байгууллагууд зөндөө байдаг. Гэхдээ ямар нэгэн төрөөс бол бид нар ямар нэгэн тийм тусламжтай дэмжлэг авдаггүй. Одоо энэтэй яг үнэлэхээр одоо бид нар хүүхдүүдийг хөгжүүлъя гэдэг нэгээд маш олон газруудаар бид нар явдаг. Гэхдээ тэр болгоно хүүхдүүд бид нар ингээд хөгжүүлээд өгье гэсэн тийм тусалцаа үзүүлдэг. Бид нар өөрсдөө юугаар л явдаг. Яа одоо бид нар яг энийхээ хүрээнд энэ хүүхдийг бид нар хаман тунгаад бид түрүүлжтэй хөгжсөн хүүхд өнөдөр хамгаалагдана гэдэг шиг өнөөдөр бид нар хүүхдийн дамжуулж өөрчлөх хэрэгтэй байхгүй. Хүүхдийн дамжуулж өөрчилсөн байгаа тохиолдолд өнөөдөр хүүхдүүд нь бие биентэй зочиод би одоо сургалтын суус хүүхдүүд нь өөрсдөө сургууль дээр очиод клуб байгуулад тэр сургалтынхаа хэмжээнд ингээд мэдсэн сурсынуудаа эргээд хүүхдүүдтэй ингээд зааж өгөх боломжтой болж байгаа. Энэ л одоо энэ зүйлийг бид одоо шийдчих юм бол ер нь өнөөдөр яг өсвөрийн одоо энэ зуны хөтөлбөр нь
удахгүй хэрэг чинь. Яг энд одоо нэг оролцсон хүүхд болгон энд эргээд нэг сурагч биш болоод хөгжиж байгаа. За уянга сэтгүүлчийн хувьд за би бас яг шийдэл дээр нь бас нэмэлтээр хэлэхэд нөгөө сая бас яг шийдлүүдийг ярьж байна. За холбогдох үйл ажиллагаа, бодлоготой холбоотой мэдээллүүдийг ярьж байна. За энийг бас иргэдэд, эцэг эхчүүдэд хүргэх, мэдих хэрхийг хангах энэ асуудлууд бас байх шиг байна. Тэгэхээр энэ дээр бас ямар шийдлийг төвшүүлэх вэ? Хүүхдүүдийн энэ хөгжих эрх оролцоог хангах замаар соён гэгэрүүлэх ер нь зайлшгүй шаардлагатай байна. Тэгээд жишээ нь одоо энэ зуны цугаа гээд шоун дээр хүүхдүүд 11 хүүхэд цогтуу баригдсан байна шүү дээ. Нэг нэгнийгээ хутгалсан байна тий. Гэх мэтчлэнгээр. Тэгэхээр манай зүгээс жишээлх юм бол манайх бол child demand буюу хүүхд дэмэн гэдэг хэвлэл мэдээллийн байгууллага сайт хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаа. Телевиз байгууллага гэхээр угаасаа тийм хэмжээний хөрөнгө оруулалт мөнгө байхгүй. Ямар нэгэн их хэмжээний санхүүжилт авъя улс төртэй холбогдъё гэвэл манайд одоо тийм бузар булхаа ёс зүггүй юм бол байхгүй. Гэтэл өөрөө эн чинь нөгөө нэг компани хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаа боловч хэвлэл мэдээллийн байгууллага хүүхдийн эрхийн төлөө гэхээр нэг ёсондоо онцгой төрлийн бизнес болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яалчгүй наад зах нь одоо татварын одоо хөнгөлөлт чөлөөлт ч юм уу те ийм төрлийн дэмжлэгүүд бол шаардлагатай байна. Ингэж бид нэр ажиллаж байгаа хүмүүсийн цалин одоо жишээ нь те цагтаа тавина. Тэр хүмүүстэй бас хөгжих боломжийг олох нь те хүүхдийн эрхийн чиглэлээр тэр бодлогын хаана яг алдаа байгаад байгаа юм бэ гэдгийг аягүй сайн олж хардаг, тэргээ мэдээлдэг тех явцтай одоо тэр хөрхий ажиллаагаа ядраа явж байгаа нийгмийн ажилтны эрхийг бас давхар зөрчиждгүү. Тийм сэтгүүлчнэр манайх бий болгомоор байгаа хгүй. Тэгэхээр энэний тулд ямар нэгэн дэмжлэг хэрэгтэй байна. Гэхдээ тэрэн дээр бол жишээ нь одоо юуны одоо редакцийн бодлого агуулгад огт нөлөөлөхгүй гэдэг тийм одоо тайлбартай гарч юм уу те байх хэрэгтэй байгаа юм. Ингэхгүй болоод ирэхээр улс төрчид бол хүүхдийг зөвхөн улс төрийн зорилгоор л ашиглаа шоу уулгаад хайчаад идэг сонгуулиар хүртэл хүүхдийн төлөөгээ хийчээд тэгээ одоо ингээд жишээ наазах дугуйн зам хүртэл байхгүй л шүү дээ. Хүүхдүүд дугуйтай сургуультай явъя гэхээр тэнгүүд нийслэлээр жилдээ 100 сая төгрөгийг дугуйн зам төсөлдөг хэрнээ одоо болтол нийслэлийг бүрэн дугуйн замтай болгож чадаагүй л байна. Гэх мэтчлэнгээр ингээл яриад хахаар бүр улам стресс түлхэр асуудлууд ингээд зөндөө байна. Тэгэхээр наад зах нь энэ асуудлуудыг чинь ёс зүйтэй мэдээлдэг ингээд сэтгүүлч нарыг дэмжих ингээд зайлшгүй шаардлагатай байна. Тэгээ манайх олон нийтийн санхүүжилтийн одоо аргыг жижиг хэлбэрээр бол туршиж үзэж байгаа. Гэхдээ бас хараахан олон нийтийг хамарсан тийм одоо амжилттай болоогүй байна. Тэгэхээр тодорхой хэмжээний салбар бүр дээр дэмжлэх хэрэгтэй байна. За баярлалаа. За өнөөдөр нүүдэлшил нэвтрүүлэг маань хүүхдэд хөгжих боломж бий юу сэдвийн хүрээнд холбогдох зочдоо хэлцүүлгийг өрнүүллээ. За хамгийн гол зүйл маань хүн хөгжсөн улс хөгждгөө гэдэг шиг бид өнөөдөр хүүхдийг хөгжүүлэх дээр асуудалд нүүдэл хийж шийдлийг хайлаа. За нүүдэлшил нэвтрүүлгийн 7 хоногийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Эх 7 хоногийн дугаараар уулзлаа. Түр баяртай.